Тэр үед яг 2 сая төгрөгтэй байсан. Тэгээд за яг та наад ганц хоног өгөөч би тэгвэл бэлэн болгоно, мөнгө бол бэлэн болгоно манайх дүүнэрт би гэж яарч өгөрд наан цаа нэгэд би мөнгөг олъё. Та наад ганц хоног өгөөч гэсэн чинь ёо тийм юм байхгүй. Би танд 20 минут хугацааг нь та анхад үетэйгээ яриад ганцаараа шийдэж чадахгүй бол 20 минут хугацааг нь анхад үетэйгээ яриад тэгээд мөнгө төгрөгөө шийдчих гэдэг тэгээд наа тулгуун тулгуулсан юм. Энийг би үзсэн шүү дээ. Үзсэн үү? Үзэлгүй байх шүү дээ. Сонсоод нэр үнэхээр уур хөдлсөн. Тэгээ эрхэн баярын чи би өөр ажил авч ирсэн. Захирал байх та. Тий, таны ажил авсан. Тий. Тэгээ би бүр хажууд ирсэн бол алдчихмаар санагдсан. Юу ярьж байгаа хүнээс мөнгө нэхэж. Одоо нөгөө л төрөний ярьдаг юм багхгүй юу? Нөгөө өндөр өртөгт мөртөгт гэж яриад байгаа чинь. Тэр өндөр өртөгтийн хэрэгсэл үнэхээр дутуу байсан уу? Тэр хүн ар гертэнд ийм мөнгө нэгтгүү. Гар дээр мөнгө авдаг уу? Одоо тийм тогтолцоо байхгүй шин. Байхгүй. Байхгүй. Байж байгаа жишээ одоо интернетээр дүүрэн бич. Одоо энэ бол Монголын ард түмний хэлж чадахгүйсэн эмнэлгийн үйлчлэгэн дээр очсон. Хавдар бол ямар их хүн өвддөг үлээ та мэднэ. Бүгдээрээ хавдар судлын үндэсний төв дээр очиж байгаа. Энэ болгон дээр асуудал үүсдэг гэдэг ингээд маш олон хүмүүс одоо интернетээр дүүр ингээд би тэдэн он тэгж оцсон, ээжигээ аваа тэгж оцсон гэдэг ингээд шинүүд хэлж байгаа байхгүй. Тэгээ энэ бол бүр ингээд тогтцсон ийм хүнээс мөнгө авдаг ийм бүр систем үүсгэсэн байсан юм шиг. Бүр дадал суудсан хүний шинж юм шиг. За нэгт бол энэ үүс өмөрөх ямар ч үг байхгүй. За. Тэгээ энэ бол үнэхээр эмч хүний хувьд бол үнэхээр байж болзошгүй ёсцон том алдаа. Тийм ч учраас эмнэлгийн удирдлага бүр ёсцон хариуцлага тооцсон байлээ л дээ. Тэгээ хөдөлмөрийн хуулийн дагуу сахилгын хариуцлага гэдэг чинь одоо юу гэсэн үг цалингийн 20% байдаг ч юм уу нэг тийм л юм байгаа шүү. Тий. Гол санаа би хэлэхэд байл. За. Нэгт бол үгүй тэр холоос бүр эрэхтэй цалингийн зээл авсан байгаа шүү дээ. Улаанбаатар хотод ирэх гэж. Тийм ээ. Энийг бол сонсон хин ч одоо дотор үргэж жоохон 2 сая төгрөг надад байна гэжэлж байгаа. Тэгээ цалингийн зээл аваад төрхи 56 настай хүн байла шүү дээ. Хүсэглий. Тэр холоос ирчих. Гүй би бол одоо үнэхээр утж байна. Эмчийн байж болцгүй ёс зүгөө асуудал. Ийм залуу хүүхэд. Тэгээ одоо юу гэдэг одоо цалин хөлс баг байдаг нэ тэрэгээд ийм ярих ирэх байхгүй байхгүй. Ерөн хүнээс би ч бас тангараа үргэсэн эмч хүн. Хүнийг аврахын төлөө ёстой өөрөөсө болох бүх боломжтой таашлах шүү дээ. Өнөөдөр эрүүл мэндийн салбарынхан яаж ажиллаж гэнэ. Өнөөдөр тэр шинжилгээ авч байгаа тэр голомт дээр тэр эмнэлгүүдээр 14 хоногор гэртээ арихгүй сараар гэртээ арихгүй ажиллаж хахад ийм нэг ганц нэг хүний алдаа үнэхээр эрүүл мэндийн салбарын төв рүү гач. Тэгээ ийм залуу хүүхд ийм алдаа гаргаад ингээд байчихт бол зүгээр биш та хажуудаас юм зүгээр алдаа л авчмаар. Би одоо хариулт хэлж чадахгүй байна. Өмөр чадахгүй байна. Та таныг өмөр гэгүү зүгээр энэ цэвэр дарамтуу энэ авах хүсгүй мөнгө. Би бол энэ хөлийн зүшээр чадахгүй. Авах хүсгүй мөнгө ямар ч авсан байх. Авъя гэсэн мэн. Яг би нөгөө ягаад энэ дээр ингэж яриад байх вэ гэхээр нөгөө эмнэлгийн удирдлагуудын дараа нөгөө сахилгын хариуцлага тооцсон тухай яриад байлаа шүү дээ. Тэгээд ягаад чи ингэсэн гэхээр юу ч хэлэхгүй зогсоод байсан гэдэг. Миний буруу л гэсэн гэдэг. Миний буруу л гэсэн гэж шүү дээ. Тэгэхээр би бодож байгаа. Хэрвээ үнэхээр тэр багж нь байгаагүй байсан бол та нар тэгвэл тэр багжаа бэлэн байхгүй яасан юм бэ гэдээ хэлэх ёстой шүү дээ. Тэр юм ч өөрөө өмөрөөд. Тэгэхээр би тэгж бодож ярьж байгаа шүү. Яг тэгвэл би чинь хавдар судлын төв дээр байнга одоо байхгүй байгаа. Тэнд юу болж байгаа гэж сайн мэдэхгүй шүү. Мэдэн шүү дээ. 20 жил та тэнд байлаа шүү. Үгүй нэг яг тухайн үед яг тухайн үед биш гэсэн ерөнхийдөө та ингээд нэг техник багаж төхөөрөмж нь ямар байгаа вүлээ. Үгүй мэдэхгүй яах вэ гэж. Тийм мэдлгүй. Би өдөр тутмын ажлын ярьж байгаа. Хотодны орт авдрыг бол яг энэ хүнд шаардлагатай хагалгааг бол хийсэрч ирсэн, хийсэрч байгаа шүү. Тийм үү?